1983 оны 5 дугаар сард Хятадын олон нийтийн аюулгүй байдлын яам шинэ Хятадад анхудаа 90 сурвалжлах тушаал гаргаж, 2 гемт хэрэгтэн баримтлахад 2000 юаны урамшуулал олгохоор болжээ. Энэ бол хойд нутгийн 2 хаан гэж алдарсан хэрэг юм. Баримтлах захирамж гарах мөчид 2 орогдол гартаа их хэмжээний зэвсэг бариа зогсохгүй 10 шахам хүний амин төрсөн байжээ. 30 мянган зэрэг цагдаагийн офицерууд энэ ажиллагаанд оролцож, ардын чөлөөлөх харин бүхэл бүтэн дивизийг илгээж, оргтлуудын хойноос нэгсэн байна. Оргтл 2-ыг Ван Зомве болоод Ван Зомфон гэдэг бөгөөд төрсөн ах дүүс. Том ах Зомфон олон жижиг хулгайн хэрэгт орооцолдон 1979 онд 3 жилийн хорхойл авсан бөгөөд хэрэг гарахаас өмнө дөнгөж суллагдаад байна. Дүү Зомфен агаарын зэргийн хүчинд зэргийн алба хаж байсан ба гаднаас нь харахад төлөв даруй сайн хүний шинжтэй нэгэн. 1983 оны 2-р сарын 12-ны өдрийн үдүнд хоёр хаанхочтой ахトゥ Ван өвгтнүүд дээрэм хийж мөнгө олох зорилгоор Шинян хотын агаарын зэргийн 463 дугаар эмнэлгийн Гуанзанд нэвтэрчээ. Сар шинийн баяр тохиож байсан тул эмнэлгийн бүх ажилчдыг том зааланд оруулан кино үзүүлж байсан аж хэрэгээ гүйцээж дууссан ч тэд эмнэлгийн хэсэг ажилчдын эсэргүүцэлтэй тулгарч болон чахагдан баригджээ. Үүний дараа дуудлага авсан ихний цагдаа ирсэн бөгөөд тэр бол цагдаагийн хэсгийн орлогч дарга Жоу гих ир байлаа. Орлогч дарга Жоу хоёр гемт хэрэгтэн дээр орсон ба юун төрөнд тэднийг нэгжих болсон. Орлогч Жоу бодохтой жижиг гемт хэрэгтнүүдийг барьсан энгийн үйл явдал хэмээн сонор сэрэмжгүй байсан байна. Харин гинэд хэрэгтнүүдийн нэг нь халааснасаа буу гаргаж ирээд орлогч руу буудсан ба тэр хүн бол нүдэнд дулаахан гиддэг Ван Овтны дүү Ван Зомве байлаа. Ван Зомве өөр өрөөнд орж ирээд өөрсдөг нь барьж өгсөн эмнэлгийн ажилчдыг будан унгав. Үүний дараа ахトゥ 2 таралцсан болгоноо буудаж 463 дахь эмнэлгээс зайлан оджээ. Цагдаа нарыг ирэхэд 7 хүн буудсан байснаас 4 газар дээрээ амь алдсан. Цагдаа нар ахトゥ 2-ын хэрэглэж байсан зэвсгийг олсон ба энэ нь хэрэг гарахаас 6 жилийн өмнө Шоронгоос алдагдсан зэвсгийн нэг болох нь тогтоогдсон. Тухайн үед агуулхаас 3 төрлийн гар буу хэдэн мянган сум гинэд алдагдсан байдаг. Энэхүү зэвсгүүдийн үнэндээ Ван Зомве хулгаасан байсан бөгөөд цэргийн алба хаж байхдаа шоронд хуваарлагдсан байх үедээ зэвсэг болоод сумуудыг баг багаар зөөн өөртөө нөөцлөн авч дараа нь баригдалгүй байсаар цэргээс халагдсан байдаг. Цагдаа нарын санааг зовоосон зүйл бол дүү болох Ван Зомве байлаа. Тэр цэрэгт алба хаж зэвсэг хэрхэн хэрэглэхийг мэддэг төдийгүй энэ олон сум гар буугаар цаашид ямар хаалга төлөвлөж буй нь тодорхойгүй байсан. Шинян хотын цагдаа нар галзуу ах дүүсийг олны дундаас барьна гэж найдан хотыг бүгд нь хинхаар яравчлав. Гисэн хідээч ах Ван Зомфаны хувьд шоронд хоригдож байсан нэгэн тул мөрдөн байцаалтын эсрэг үйл ажиллагаа хийх арвин туршлахтай. Хэрэг гарсны дараахан ахトゥ 2 хотоос яран гарсан байна. 2-р сарын 15-нд буюу хэрэг үүснээс хойш 3 дахь өдөр ахトゥ 2 өөр мужлуу явах гэж галт хэрэгэн суужээ. Энд эргүүл хийж байсан 2 цагдаа бичиг баримтаа шалгуулахыг шаардав. Харин Ван Овгтнууд 2 цагдаг буудан шарахтуулаад галт хэрэгнээс үсэрцгээ. Тэд төмөрлөгийн үйлдвэрлүү зүгтх замдаа нэг хүнийг буудан хөнөөж дахин 3 хүнийг буудан шарахтуулсан байна. Тэд ерөөс замдаа тарсан ярэ үсгсэн бүхэл хүнийг буудаж байв. Зүгтх замдаа 2 хаан ихэд болгоомжилж бие биенээсээ холддоггүй байж. Харин 3-р сарын 25-нд том ах нь Уухан хотын шалган нэвтрүүлэх бомбод саатуулагджээ. Жижүүр цагдаа болон бусад хүмүүс түүнийг байцааж явах үед харанхууд нүгдэж байсан Ван Зомве гинэт орж ирээд 10 удаа хүмүүс рүү гал нээж ахыгаа аврав. Шалган нэвтрүүлэх бомбод нийт 2 цагдаа 2 ажилчин амьмөрөгдөж 1 цагдаагийн бууг авч явсан байна. Энэ мэдээг сонсоод орон нутгийн цагдаа нар дарыурж ахトゥ 2-той буудалцсан хийсэн ба СИМ-ийг ашиглан замын хажуугаар дугуйтаа авч байсан хүнийг буудан хөнөөж дугуйг нь унан зүгтэж чадав. Уухан хотын цагдаа нар 2 хааныг баривчлахын тулд хотоос гарах бүх замыг хааж, уулзвар болгонд цэрэгэ байрлуулан энэ 2 харгас хэрцгээ дээрэмчдийг отож эхэлсэн. Гэхдээ бүтэн 2 сар өнгөрсөн ч тэдний бараа сураг байсангүй. Тэднийг уухан хотоос зүгтсэн байх магадлалтай гэж үзв. 2 хааны нэгэн зэрэгт нөгөө нь шоронд байсан билээ. Цагдаагийн үйл ажиллагааны талаар мэдлэгтэн дээр зэрлэг байгальд хэрхэн амьдрахаа мэддэг байв. Мөн дээрээс нь тэд асар их залмих гаргаж байлаа. Тэд Уухан хотын цагдаагийн торноос мултарч ор мөргүй алга болжээ. Ийм учраас нийгмийг аюулаас хамгаалах яамнаас дэрэмжтэй эсрэг мөнгөн шагнал амлсан байна. Энэхүү шийдвэр нь бүгд найрамдах хятад ард улс байгуулагдсны дараах анхны ийм тохиолдол байсан. Сэжүүр өгсөн хүнийг 500 юанаар, барьж өгсөн хүнийг 2000 юанаар шагнана. 1983 оны хувьд энэ нь өндөр шагнал байв.
Анх удаа ийм баримтлах тушаал гарсан нь олон нийтийн аюулгүй байдлын яам хоёр хааны хэрэгт ихээхэн ач холбогдол өгч байгааг харуулв. Ахトゥ хоёрыг далайн эргийн нутгуудаар явж цаашлаад хилийн чандад дөрвөн гэж таамаглаж байсан. Ингээд бомбт хотод болоод улс орныхоо үнсэг болон бүрт ван овогтнуудын зургийг хэвлэн наажээ. Энэ нь үр дүндээ арга байсан боловч хятад улс даяар тэдний хэргийн тухай яриа дэлгэрч иргэдийн дунд айдас сандрал үүссэн байна. Хоёр гинт эрэгтэн маш олон хүнийг алж олон газраар явсан нь шинэ хятадд маш ховор зүйл байв. 1983 оны 8-р сарын 29-нд Зянсу мужийн Жанин хотод зэсэг дээрэм гарчээ. Их дэлгүүрээс 20 мянган гаруй юаныг эзөөсөйг хоёр зэсэгт итгэхэд дээрэмдсэн байна. Гэрчүүдийн тайлбараар ахトゥ хоёр болох нь тодорхой байсан. Уухан хотоос алга болсныхаа дараа тэд Жанин хотод ирсэн байна. Тэд замдаа хэдэн мянган километрийн замыг туулсан. Гэвч энэ удаа тэд тийм ч амар зүгтэхгүй. Зэрэгэлдээ хотууд хоёр хааныг илрүүлэхийн тулд олон тооны цагдаагийн хүчнийг гарган нөхцөл байдлын талаар бүх ангиудад мэдээлж, тэднийг нутагт орж ирэхээс сэргийлж эхлэв. 9-р сарын 13-ны өдөр сүүлийн хэрэг гарсан газрын зэрэгэлдээх жижиг хотод Лю химэх нэгэнгээр замын эсрэг талд хоёр сэжигтэй хүн зогсож байхыг харжээ. Намхтан эхлээд хүнсний дэлгүр орж юм авч дараа нь тамхины мухалгаас тамхи авч харин өндөр нь хизээмдгүй явхад бэлэн мэд ийш тийш харан ундаг дугуйтай хүлээж зогсно. Энэ хоёр хүн дал санаатай байж магадгүй гэж мэдэрсэн Лю тамхи авах гэж байгаа мэт дөрүүзүүлэн тэдэн лү ойртов. Өөр нутгийн аялгаар ярьж бүгэн сонссон бөгөөд тэндээс шууд цагдаагийн газарт очиж мэдээлэл өгсөн байна. Лю цагдаа нарыг авчирхад тэр хоёр алидийн хотоос гарсан байв. Цагдаагийн машин тэднийг хайж хотоос гарах зам дээр хоёр хүнийг олж харсан байна. Харин өнөө хоёр цагдаагийн машин тэдний зүг ирж байгааг хараад бууга суглан тэдэн лү бодож дугуйгаа шидээд ойр руу зохтов. Цагдаа нар ундаг дугуйны савнаас 54 маркийн 2 гар буусны нэг нь уухан хотын шалган нэвтрүүлэх цэг дээр алдагдсан цагдаагийн буу болохыг тогтоосон байна. Хоёр хүн бол эргэцээгүй хоёр хаан байлаа. Энэ мэдээ дээж чатны олон нийтийн аюулгүй байдлын хилтэс хурдан дарахж удирдагчид ямар ч үнээр хамаагүй Гуанчандах хоёр хааныг бүсэлж устгах ёстой гэж тушаав. 20 мянган гаруй зэсэг цагдаа цэрэг дайчдыг дайчлан бүслэх дөрүн тойрог байгуулжээ. 9-р сарын 15-нд хин нэгэн сิจгтээ эрийг ууланд явж байхыг харсан гээ. Ингээд толгодыг бүслүүлэхээр цэргүүдийг илгээж ажиллагаа эхлэв. Төв штабаас эрен хаах баримтлах багийг зохион байгуулахаас гадна орон нутгийг хатуу бүслэлт хийхийг үүрэг болгов. Уул руу явах орц гарцыг 50-60 метр тутамд харуул хамгаалалтаа болгосон байна. Зэрэгэлдээ харуулын постууд бие биенийхээ нүдэн тарахтгүйс байх ёстой бөгөөд хоёр хааныг завсраараа гарахгүй тулд шөнийн цагаар гал асаах ёстой. Мөн ойролцоо хотуудын бүх хилээр хамгаалалтаа чангатгав. Гэвч хоёр хоног өнгөрсөн ч Ирлийн багийнхан хойд нутгийн хоёр хааны уул мөрийг олсонгүй. Тэднийг ууланд бүгсэн эсвэл үнсэж өгсөн байж болох уу зэргээр олон таамгийг дэвшүүлж байлаа. Ирлийн ажиллагааг хурдсахын тулд цагдаагийн нохоог ашиглахаар үлсэн. 9-р сарын 18-ны өглөө ирлж нохо нарыг ашиглахад ахトゥ хоёрыг Нанке нэртэй ууланд бүгж байж болзошгүйг тогтоо. Төв штабаас олон мянган хүнийг дайчлан Нанкен ууланд тоо томшгүй олон жижиг багийг оруулжээ. Уулын доороос болоод дээрэс нь хоёр тал руу шахан самсан. Гинэт уулнаас буужгүй нэг нохон аашинч тогширж эхлэв. Гинэт буундуугарч хоёр хүн нэг нохотой явж байсан жижиг багийн нэг цагдааг буудан шарахтуулаад нэгэн ир уул өд гүүхэн тэр. Энэ нэрийн араас нохо уулалан хөөж гүйцээд зүүн гарнаас наацхад өнөөхөр нохотой ноцолдон уулын уруу хамтдаа өнхөржээ. Тэр хүн босож эсэргүүцхийг оролцсон ч цагдаа нар буудан унгав. Тэр хараахан амиа алдаагүй байв. Энэ хүн бол хоёр хааны баг болох Ван Зонвэй байлаа. Одоо том ахн үлдсэн. Гинэт холгүй зайд дахин 5 удаа буундуу гарсан ба өөр нэгэн ирлийн баг том ахыг нь буудан унгаажээ. Тэр холгүйх нь нуугдж байсан бөгөөд дүүгээ гүйж байхыг буундуугаар мэдэн гарч ирээд цагдаа нарт харагдсан байна. Тэд ч гэсэн шууд гал нээж том ах нь газар дээрээ нас барав. Үүнээс 2 цагийн дараа Ван Зонвэй гэсэн гэвдлийн улмаас нас оржээ. Шүүх эмнэлгийн дүгнэлтээр ахトゥ хоёрыг олон хоног хоол идээгүйг тогтоосон байдаг. Хэрэг явдал 7 сар 6 хоног үргэлж ирсэн байна. Тэд 9 хүний аминд хүрч мөн 9 хүнийг шарахтуулж үүний зэрэгцээ нийгмийн айдас тавтуулсан. Гэсэн ч зарим залуус тэдний хийсэн гэмтэргээр бахархаж байсан тохиолдлууд гарсан ба хятадын коммунист намаас тэдгэрийг шийтгсэн байдаг. Энэхүү хэрэгээс болж хятадын төрийн төвөөс эрүүгийн үйл ажиллагааг дэмжсэн хүмүүсийг хатуу таслан зогсоох шийдвэр гэгч гаргаж 2 жил үргэлж ирсэн хилмигдүүлтийг явуулсан байна. Олон зуун залуусыг 5 жил хүртэл хорьч шийтгсэн ба Хожимо хятадын төр энэ явдлаасаа уучлалт хуулжээ.
Иймэрхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.